Сайн байцгаана уу? Нодлогчудаа хайр түгээе. Мэндчилгээний хүргэлтийн хамт олон маань ээлжид эрхэм нэгэн гэнтийн бэлгээ уламжлалаар яг энэ цаг мөчид Пүрэвсүрэнгийнх хэмээх өрх айлыг зорин хүрэлцэн ирээд байна. Энэрэл хайрын дээд нь болсон Ижий алтан цэцэгтэй олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн мэндийг дэвшүүлье. Мөн Ижийгийн минь түшиг тулгуур өргөө гэрийн минь эзэн болсон аавдаа баярлалаа хэмээн үр хүүхдүүдийнхэн зүгээс илгээсэн гэнтийн бэлгийг хамтдаа дотогшоо орж уламжилцгаая. Сайн байцгаана уу? Пүрэвсүрэнгийнх гэж айл мөн үү? За, орой минь хүргээд л жоохон оройтоод ороод ирлээ уучлаарай. Сар шин сайхан шинэлж байна үү? Үдшийн мэндийг хүргэж үргэлжлүүлэн шинэхэн нэгэн дугаараа бэлтгэхээр яг одоо манай хамт олон Пүрэвсүрэн ахынхаа өргөө цагаан гэрийн хоймор саатан морилон хүрэлцэн ирээд байна. Юун түрүүн та хоёрт энэ өдрийн мэндийг хүргье. Сар шин сайхан шинэлж байна уу? Аа, сайхан шинэлж байна. За. Ингээд л ая тухтай ач зээ нараа тойруулаад айгүй гоё амраад байж идэл учиргүй гэнэт гаднаас бичлэг тэгээд бас бэлэг болчихоор их л гайхаж байгаа болов уу гэж бодож байна. Эхлээд охин нь ирсэн хэрэг явдлаа танилцуулна. Дүү нь налайхчуудаа хайр түгээе гээд нэг юм мэндчилгээ хүргэдэг ажил хийдэг. За, тэр хамт олноор дамжуулж энэ хоёр хүнд гэмэн хаяглаж маш гоё мэндчилгээ ирсэн байна. За, тэгээд би үргэлжлүүлээд бас Алтан эгчээс асуулт асуумаар байна. Өнөөдөр чинь 3 дугаар сарын 6. Тун удахгүй ямар баяр болох гэж байгаа вэ миний эгч ээ? Эмэгтэйчүүдийн баяр. За, тэгэхээр ирсэн хэрэг явдал маань бас энэ үйл явдалтай шууд холбоотой. Тэгэхээр одоо хоёулангийн бичлэгийг үзээд сууж байгаа олон таньдаг дотны хүмүүсийн өмнөөс хамгийн түрүүлж Ижий таньдаан Мартын 8 эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн мэндийг дэвшүүлж байна. За, баярлалаа. Тэгээд хэнээс гэж бодож ийн гэд хүн болгоноос асуудаг байхгүй юу охин нь. Тэгэхээр одоо дахиад та хоёроосоо бас асуухгүй бол болохгүй байхаа. Алтан эгч бэлэг явуулах ёстой хүн байгаа юу? Одоо хэн юм? Охидууд л байх даа одоо. Гэж бодож байгаа. Тэ. Их чахан хол болохоор энэ ойрхон охидууд л байх. Охидууд гэснээс нэрээ миний ахаа та минь бас гэр бүлээ танилцуулаач, та хоёр маань хэдэн хүүхэд төрүүлж өсгсөн бэ? Би дөрвөн хүүхэд төрүүлж өсгсөн. Тэгээ одоо зэний нэг 11 ацтай. За, 10 хол даваад л одоо ингээл захаасаа эмээ өвөө хоёр ээдээ тэднийхээ үр хүүхдийг өсгөхөд тун чиг завгүй байгаа гэдэг сураг дуулсан. За, тэгээд бас ирсэн хэрэг явдал маань ээдээ ижий аав хоёртоо хэмээн өргөн барьсан үр хүүхдүүдийн халуун сэтгэлийн мэндчилгээ байгаа. Бид жил бүр л янз бүрийн охидуудынх байх нэ. мэндчилгээ авдаг шүү дээ миний эгчээ. Төрсөн өдөр, за тэгээд тэмдэглэлт баяраар зөндөө л бэлэг авдаг. А харин дүүгийнх нь ирсэн явдал арай өөр байна. Энэ бэлэгнүүдийг гардуулахаас өмнө намайг зориуд авчираад сэтгэл зүрхэндээ бодож явдаг тэр нэг сайхан үгсүүдийг нь л дамжуулахыг хүссэн юм байна лээ шүү. Тэгэхээр би эхлээд Мартын 8 болох гэж байгаа учраас ижий бурхнаасаа эхлүүлж энэ сайхан сэтгэлийн үгсийг нь айлтган хэлье. Та хоёр минь харин тун сайн сонсно биз ээ гэж хүсэж байна. Энгэртэн сүү эвлэж хэвлийд нь ураг бүрэлдэж энэ жижигхэн биендээ тархи бүрэлдүүлдэг ижийнхээ ачийг магтан дуулж байна. Элсэн говийн ширхэгийн тоогоор ээждээ үрсэн дэндүү их хайртай. Эвлэсэн сүүг нь залгилж хүн болсон учраас ижий минь та бидэндээ бурхнаас ч илүү үнэтэй юм шүү. Халуун хэвлийд тань бүрэлдэж хүн болсон учраас хүндлэхгүй байхын аргагүй юм аа миний ээж. Хамаг сайхан бүхнийг тань хүртэж өдий дайтай яваа болохоор хүндэлж хайрлаж бишрэхгүй байхын аргагүй юм аа. Ээжээ, ижилдэн дассан үрс нь сүсэгтэн биш ээ. Гэхдээ бидэнд сүсэглэж биширдэг ганцхан шүтээн байдаг юм шүү. Одон гаригийг бид шүтдэггүй, огторгуй тэнгэрийг ч бид шүтдэггүй. Олонний хэл ам хараал ерөөлийг нь ч бид огтоос тоодоггүй. Орчлонд харин ижий таныгаа л сүсэглэн биширч явдаг юм шүү. Энхрийн үрс биднийгээ төрүүлж өсгөж энэ хорвоод хүмүүн заяаг хайрласанд баярлалаа. Тандаа эмэгтэйчүүдийн баяр Мартын 8-ны гал халуун мэндийг хүргэе хэмээн дөрвөн сайхан үрээс нь за тэгээд мөн өөдөөс хараад сууж байгаа ач охиноос нь гэдэл гарын таван хуруу шиг болсон таван сайхан үр хүүхдүүд нь нийлээд таньдаа энэ гоё бэлгээр сэтгэлийн сайхан өргөл өргөж байгааг хүлээн авна уу миний эгчээ. За, баярлалаа. За тэгээд Пүрэвсүрэн ах энэ одоо учиргүй март болох гэж байд ээжийн тухай шүлэг уншуулад л харин намайг хажууд нь яагаад суулгачихсан юм бол доо гэж их л гайхаж байгаа болов уу гэж бодож байна. Харин энэ цаг мөчид үр хүүхдүүд нь хэлэхдээ ганцхан ээжийг нь баярлуулахыг хүсээгүй юм гэнэ лээ миний аха. Сайн яваа аз жаргалтай бүсгүй бүхний ард ээдээ түнчиг халамжтай сайн хань байдаг юм гэнэ лээ шүү. Ээжийн минь энэ орчлонд өдий дайтай явхад түшиг тулгуур нь болдог эрхэм сайхан аавдаа хандаж хэлэх үг ижил хэдэн өрсөд нь бас байдаг гэнэ миний аха. Хамтдаа сонсъё хоёулаа. Аавынхаа энгэрт эрхэлж өслөө. Алив сайхан бүхнийг нь хүртэж өслөө. Аавынхаа голомтод жаргаж өслөө. Амттай шимттэй бүхнийг нь идэж өслөө. Аль амттай бүхнийг үрсдэн авдаад гүйхэд нь аав л юм чинь чихрин дургүй л гэж хууртаж явлаа. Аав л юм чинь ядрахгүй шүү дээ гэж ачааны хөндийг ч мөн үүрүүлж явлаа. Хазайлгаж боломгүй титэм шиг нэрээр тань овоглосон хаан буурал аав таныхаа ачаар хүний дайтай яваа юм шүү. Өглөөний угтах нарнаас үдшийн бүрийг хүртэл өр зүрхэндээ биднийг тээж үргэлж өргөө гэрийнхэн ноён нуруу байдаг эрхэм аав минь тандаа ч мөн талархал юугаан өргөн барья. Та минь биднийхээ шүтээн, та минь биднийхээ түшиг тулгуур юм шүү. Эрүүл энх байгаарай ааваа. Ижилдэн дассан үрс биднийхээ та минь энэ орчлонгийн бахархал нь юм шүү гээд гарын бэлгийг аавдаа мөн бас үргэлжлүүлсэн учиртай хайр шингэсэн гоё бэлгийг одоо тандаа өргөн барьж байна. Хүлээн авна уу? Сар шинийн баяр, араас нь эмэгтэйчүүдийн баяр. Тэгээд бүр үр хүүхдүүд нь тунчиг сайхан талархлыг өргөн бариад л ачийг тань хариулах уул шиг том бодлын дор дараатай яваа гээд алив сайхан бүхнийг л надаар дамжуулсан учиртай. Одоо харин Пүрэвсүрэн аха та минь энэ бичлэгийг үзээд сууж байгаа ирж амжсан, ирж амжаагүй үр хүүхдүүддээ хэлэх үг байгаа болов талархал сэтгэгдлээсээ хуваалцаач гэх юм миний аха. За ирж амжаагүй хүүхдээ эрүүл аз жаргал сайн замрыг хүсэж хариулж үр хүүхдүүдийн ирээдүйд аз жаргалтай, хэн мордод холбоотой түмэн олондоо нэртэй зөрдөө үнэ чавраа гэж хүсье. За хэдэн хүүхэддээ бүгдээрэнд нь хайртай, бүгдээрэнд нь баярлалаа. Тэгээ сайхан л байл дээ. Одоо юу хэлэх ч үг болтохгүй. Хэдийн бэлэг байж чадав та хоёрт маань? Ёстой мэдсэнгүй гэнэт л боллоо. Хэдэн хүүхдээ хараад хоолоо идээ сууж байсан чинь гэнэт ороод ирлээ. За тэгээд энэ дөнгөж эхлэл нь юм гэсэн шүү миний ах эгч хоёроо. Уул өргөж ачийг тань хариулах урт холын бодлын дор охид хөвгүүд нь ээдээ дараатай яваа гэсэн шүү. Орчлон даргааж жаргааж үргэлжлүүлж яваа ижил хэдэн үрсэд нь эрүүл энхийг хүсье. Манай Монгол түмэнд нэг сайхан дууны үг байдгийн. Алтаар алтаар уйлавч ахиад олдохгүй аав минь эрдэнээр эрдэнээр уйлавч эргээд олдохгүй ижий минь гэж. Энэ хэдэн үрсийнхэн хос багана нь түшиг тулгуур нь болсон. Та хоёртоо эрүүл энхийг хүсээд энэ удаагийн дугаараа жаргаая. Сайхан баярлаарай. За баярлалаа. Танд сайхан баярлалаа.